Чи төрөөсийн төлбөрөө өгсөн гэвчтэй. Дахиад л төлбөрийн нэхэмжлэл ирсэн байх юм. Бас охины англи хэлний багшийн төлбөрийг төлөх ёстой байдаг. Хүш. Чамд мөнгнөөсөөр ярих юм алгүй. А? Дандаа л мөнгө төрг нэхэж явах юм. Би энэ гэрт чинь дан зориоч гэсэн тайван аяг цай ууж амарч болохгүй юу? Би яас юм бэ? Чи энэ гэрийн эр хүн өрхийн тэргүй юм байгаа зүтэй. Амаа тат. Өдөржин ажил хийгээд ядраад орж ирэхэд олигтойч цай хоол байхгүй. Яншиж өвлөхөөс өөр ич хийдгүй. Сексич хэд байж байгааг нь харахаас бүр нүд хорсоод байна. Би ч гэсэн ажиллаа хийгээд хажуугаар нар гэрийнхээ ажил охиныхоо хичээл номыг анхаарал явж байна. Чамаг хоолгүй хоосон хануулаагүй л байх шүү. Ер нь чи л өөрөө хайртай дуртай гэдэл авч суугаа үсттэй. Тийм л байсан юм бол тэр сайхан хүүхнээ аваад суугач яасан юм? Чи юугээд хуцаад байгаа юм бэ? Чам шиг юм имийг яасан ч яад юм? Чамаг их нэг ч хүн байхгүй шүү дээ. Тургу хүргээд байвал алчихсан ч миний дур шүү. Чамд дандаа зодуулж дарлуулж чадахгүй шүү. Чамайг хүчирхийлэл үлдсэн гэд хоёр удаа барьж надаас баахан мэдүүлэг авсан мөнгөгүй байхад бас дахин торгул төлбөр төлмөөргүй байна. Чи ер нь ямар хариуцлагагүй хүн бэ? Одоо хангалттай. Би охиноо аваад яваад өгье. Балач бай. Балалтаа. Өвдчихсэн шүү дээ. Чи балалтаа. Өвдчихсэн шүү дээ. Аа, балач бай. Та ээжиг аллаа шүү дээ. Та яхаараа дандаа ээжиг ингэж задаж зовоож байдаг юм бэ? Та хоёр харин намайг зовоож өгөөш. Та хоёрыг тэжээх гэж би зовж байна. Та хоёр одоо эндээс цайл. Амрыг ирье. Иргэн баясгалан та яагаад бусдын амглан тавин байдлыг алдагдуулан гэр бүлийнхээ хүний эрх чөлөөнд талдан хэрэг төв гаргаад байгаа юм? Энэ сард танаа хөршүүдээс хоёрч дуудлага ирж зөрчлөг хэрэг үүсгэж байсан. За та хувцас өмс. Хэсгүүр рүү явна. За гэр бүлд байдаг ойр зүрээ л маргаан штэ. Найзыгаа уучлах л да. За ямар ч байсан хэсэг дээр очиж байцаалд өгнө. Хурдл хурдл бошул. За явъя. Уулын архтар суугаад байдгүй томоотой л залуу шиг харагддаг мөртлөө эхнэр хүүхэдтэй их л ширүүн байх юм. Эхнэр нь байнгал энэ тэндэ хөхөрч няцарчихсан явж байдаг. Охин нь үргэлж урвгар явж харагддаг. Өрөвдмөр шүү. Тухайн үйлдэл эрүүгийн гэмт хэргийн шинжтэй эсгийг цагдаагийн албан хаагч тогтоон эрүүгийн хэрэг үүсгэх бөгөөд хэрэг үйлдсэн этгээдэд эрүүгийн хариуцлага хүлээлгэх гэмт хэргийн улмаас хохирсон хохирогч болон хүүхдэд гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулийн 6 дугаар зүйл 6-1-1 6-2-т заасан хамгаалалтын арга хэмжээ авч эрүүл мэндийн болон сэтгэл зүйн үйлчилгээг үзүүлнэ. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуульд хүний амь нас, эрүүл мэндэд гэм хор учруулсан эсвэл учруулж болзошгүй альва үйлдэл эс үйлдэхүйг бие махбодийн хүчирхийлэл гэн гэж тус тус заасан тул нөхрийн зүгээс эхнэрийн бие махбодод удаа дараа халтсан хууль бус үйлдэлийг гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн гэж дүгнэнэ. Эдгээр үйлдэлүүд нь нэг удаагийн шинжтэй бол зөрчил, байнгын шинжтэй бол гэмт хэрэг болох юм. Зөрчлийн тухай хууль 5-4 зүйл гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль зөрчих. 4. Гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүнийг 4-1 зодсон этгээд нь эрүүгийн хариуцлага хүлээлгэхээргүй бол албадан сургалтанд хамруулж 7-30 хоногийн хугацаагаар баривчлах шийтгэл оногдуулна. Эрүүгийн хууль 11-7 зүйл гэр бүлийн хүчирхийлэл үүлдэх. 1. Гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүнийг байнга 1-1 зодсон бол 6 сараас 1 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах эсвэл
6 сараас 1 жил хүртэл хугацаагаар хорих ялаар шийтгэнэ.